Хямрал. Том бийтэлтэй. Гэхдээ том биенээс цаашгүй. Би эдгэр жинхэнэ хүчгэж юу гэдгийг харуулъя. Бие жаахан халаан. Одоо энийг харж бай. Чи зүгээр байна. Оч ло найца. Хурд хугаа чинь хүнд штэ. Байн уу энэ чи? Энд нэг бяцарсан талх байна. Би уусчихлоо. Оо, 80 талх ягаад оройдод байгаа юм бол? Тийм ээ. Аа. Аа, 80 талха та яагаа вэ? Хит их хүчтэйгээс болоод гараа хуулчихлаа. Исемэнд байгаа л бол боллоо доо. Зайлшгүй юм асуусанд уучлаарай. Гэхдээ хин үс засах юм. Үс үү? Үс чи засчихо. Би юу? Санаа зовлтгүй. Би чамаг гараараа сайн чиглүүлээд өгнө. Мэдхгүй. Яаж хоолой идэх гэж байгаа юм бэ? Чамайг надад туслах байхаа гэж тооцоолж байлаа. Юу? Вэ сүйл зүгээр л өлсөд өгчхи. Өршөгөрөө. Үсээ засуулах гэсэн. Тав тамар л тав тамар л. Миний чадварлаг шав сүү өнөөдөр чамд үйлчилнэ. Ноён талха. Би сайн байж чадах болов. Би итгэхийн санаа зовоо. Зөөлөн талах юу ядах юм бол зүгээр миний цааврыг дах. Би юу хийж байгаагаа үнэхээр мэдэхгүй байна. Ямар үс чинь 3 инч кремнээс эхэлж байсан юм бэ? Эхлээд яг 2.5 инчээр шүршиг ёстой шүү дээ. За. Үзэлцэг нэг 45 градусын өнцгөөр тавих ёстой. За, ноён талга. Үзэлцэг нэг инчийн зайтай байх ёстой. Наач чатны үрмгээр хачим хийгээд байна. Мунтаг сахарыг тэнгэрээс бууж угаа тассан хэрэг шиг тацааж. Улаан буутай минь уурандаа шаргатхаар би хөлөөрөө хийсэн чамаас дээр юм байна. Миний талхны зад гэж хэлж гээд. Энийг л эстет гэдэг юм штэ. Сайхан хооллоо. Шоко хаачхан вэ? Гүн намайг хооллохгүй юм уу? Йоо. Би гараа хөдлөх чадахгүй шүү дээ. Шоко надад тусал та. Шоко? За. Махыг ширхгийнх нь эсрэг зүсэх ёстойг мэдтгүй юм уу? Тэр ямар хамаатай? Яаж ч зүссэн хотод ручлоор нь штэ. Ямар хамаатай юм бэ гэсэн үү? Зүсэлтээс нь шалтгаална. Би хөлөөрөө чамаас илүү зүсэх юм байна. Яагаад ганцхан мах өгөөд байгаа юм бэ? Ногоо бас идмэр байж тээ. Бат хоорон дургүй юм мэдсээр байж. Гот хайвшраа. Энд бүр дасчихлаа шүү. Байцара, энэ хоёр хаач вэ? Суу, шоко, тоглохон болоод гараад ирээ. Ганцаараа минь орохчихжээ. Гараа зүргэж чадахгүй байхад яаж хаяад явдаг байнаа? Ноён талхнаас олж би хайцгандаа живж байгаа юм шиг л болчихлоо. Голд сайн санаж хэлдэгч тэр эсгээ тэрлээ. Гэхдээ гайгүй болов. Гараа хөдлөж чадахгүй штэ. Ноён талхыг мэдэн штэ. Шаргачнд хийсэн ч амьд гарна. За хоёо. Цагаан идэний караоке хоёо. Амттан болгож энэ усан үзмийг идэмээр байх. Өөрөө идэх гээд оролдоод үзэхээс тэ. Ямар их юм ирим бэ? Би усан үзмэнд ялагдахаас татгалзаж байна. Төрөглөрээ. Би сохор балзаатай. Шин төрхтэй болмаар байна. Чаддагсан бол тусламаар байна. Даанч гар болтгүй. Йоо, тэгвэл яах гэж үсчний газар ажилуулдаг юм бэ? Эндээс явгах мэн зүгээр. Эхлээд би хаягдсан. Дараа нь хашигчууллаа. Тэр хоёр хаачихва. Би хөлөөрөө хийсэн чамаас дээр юм байна. Би хөлөөрөө чамаас илүү зүсэх юм байна. Хөлөөрөө хийсэн ч би илүү гэж арай л хатуу дуулчихв та. Хөө байцаарай. Хөлөөрөө гэнэ. Тийм ээ.
хөлөө ашиглаж болох юм байна. Талх байгаа бүхийг сурвалжаан ашигладаг. Тиймээс хөлөө ашигладаг хэрэгэ. Тавтай морил, тавтай морил. Цаг авалгүй уулчлуулж болох уу? Болохгүй яах вэ? Нааш ирээд суухгүй юу? Хөөй, юу болоод байна? Санаа зовлдгүй. Энэ миний тусгай арга барил байгаа юм. Тоглож байгаа ялгүй дээ. Бараг болчихлоо. Та үнэхээр чадварлаг юм а. Хөлөөрөө зачглаа гэж юу? Ямар ч үс чин над шиг ингэж чадна шүү дээ. Хартан үнэхээр засчихлаа. Амьдралдаа ийм гоё үсний засалт харж байсангүй. Ээж, би бас хөлөөр засуулмаар байна. Ажилья фик Ньютон Джонсны дуу шиг дууч байхгүй ма. Тийм ээ. Гэхдээ л ноён талх ботогдоод болохгүй байна. Ноён талх зүв зүгээр байгаа. Ой, энийг харсан уу? Тийм ээ. Шуухан тарж байгаа хүн болгоо харсан. Өлөөрөө үс засч байна гэж төсөөлөөд үзтээ. Юу гэнэ? Шоко, тэр ноён талх байна. Суу, хурд үсчний газар руу явцгаая. Хүлээж аваарэ. Ямар гайхалтай юм бэ? Яг одоо би ноён талхны хүлээрөө үс засаж байгаа газарт ирээд байна. Охин гайхалтай чадварын харцгай. Засчихлаа. Энэ төрлийн мөрөдлөө хөлөөрөө биелүүлээ. Ингээд чадах гэж мэдсэн юм байна. Санаа зовх хэрэггүй гэж хэлсэн биз дээ. Одоо би өөрсдөө санаа зовж байна. Үсээ засуулмаар байна. Та хоёр яагаад танаас үгүй зогсоод байгаа? Сүү, яваад зорсон шоколад аваад ир. Шоко, утас өөрөө хариулахгүй шүү дээ. Мэдлээ ирэх мэ. Хэр мундаг юм аа? Ноён талха асууж болох уу? Юу хийгээд байгаа? Харахгүй байна уу? Миний алдар төлийн тайралт. Тэлэвэд би хөлөөрөө илүү байж чадна. Оо, тэнгэр минь хөл ядарчихлаа. Сүү ирээд эндээс барай. Барьж яах юм бэ? Ноён талха гарч нэгчихсэн гэсэн үг үү? Тийм ээ, аль эрт идэгчихсэн. Эхтэн хөлөөрөө засдаг гэж алдаршсан болохоор гараараа засаагүй юм. Хөөе, супер одууд хэтэйч шүтэн бэлэгшлийнхээ урмыг хугалдаггүй. Танайха ажиллаж байгаа юу? Тав таймор л, тав таймор л. Миний харж байгаа карт нь харахгүй чадахгүй нэ. Тайвшрал хөлөө сул тав. Харин би хөлөөрөө үсгийг чинь заснаа.